За би баг хөвчөд очих хэлгээ. За бид нэгэн тийм эдийн засгийн хүнд сорилттой нүр тулчлаа ганц Монгол улс биш дэлхийн нэрээ. Тэр нь бол давхгүй даваа биш. Бид давна. Өөр яг одоо 2021 он дараалаад ер нь бид дэлхийн нэрээ эдийн засгийн хэмнэлтийн горимд амьдрах нэ гэж. Эхний хагас жилийн байдлаар төлбөрийн тэнцэл 1.1 тэрбумын хасагтай болсон байна. Өнгөрсөн жилүүдэд нэмэгтэй байсан. Нүүрс тээвэрлэлт, нүүрсний экспорт нотлонгийнхтэй харьцуулах юм бол 9 сая тоннор тасарцсан явж байгаа. Валютын нөөц нь одоо оны ихэнх 4.4 бис одоо 3.5 болчлоо гэдэг. За мэдээж энэ бүхний нөгөө талд нь төсвийн орлого тэр хэмжээгээр тасарч байгаа нь тодорхой. Тэгэхээр энэ дэлхийн нийт улс гүрнүүдэд нэлээд том сорилтууд болж байгаа. Энэ үед улс гүрэн бүр өөр өөр өсөлтийн онцлог тохирсон нөөц боломжуудад ажиллаж ингэж харагдаад байгаа. Тэр бидний хувьд нэг онцлог юм байгалийн өгөгдөл бол ийм хүнд үед биднийг нэг аваад гарчих олон боломжуудын нэг нь нэг томоохон боломж нь энэ алтны сектор гэдэг. Алт үйлдвэрлэл. Тэгэхээр би Яндан сайдаас асуух гэсэн. Яндан сайдаа. Тэгэхээр энэ алтны үйлдвэрлэлийн богино хугацаанд яаж дэмжиж дараагийн шатанд нь гаргаж Монгол улсын валютын нөөцийн одоо бүр реформ хийх шинж тийм төвшөнд авчих нэмэгдүүлэх ийм боломж уг нь бидэнд байгаад байдаг. Хэд хэдэн удаа ийм алтны үйлдвэрлүүдийг дэмжих бодлууд гарч ирсэн боловч маш их хугацааны алдагдлалд ороод нэг тийм богино хугацаанд ерөөсөө тийм дөрвөтөө нэмэр ерөөс болж байгааг. Энэ дээр та ямар шийдвэртэй арга хэмжээ авах вэ? Та бол яг мэрэгжлийн хүн байна. Одоо би их олзуурах гэж байна. Та яг нэг мэрэгжлийн нүдээр яаж энийг харж байна вэ? Бид нүүрснээс шууд хамааралтай ингээд ийм эдийн засгаар ингээд нэг доглон явахаар ямар хүнд байгааг ямар ийм хүнд үед биднийг авч гарахгүй нь ойлгомжтой ингэж харагдаж байна. Одоо хаалт өнөөдөр 1790-90 гараа явцсан. Ойрын бараг 5-6 жил байгаагүй өндөр хашин дээр үрцсэн байж байгаа. Тийм учраас энэ алтан дээр яаж анхаарах вэ гэдэг дээр та нэг өөрийнхөө мэдлэг өөнийхөө бодлыг нэг хэлэж ий гэж асуух гэсэн. За 2 дугаарт нь алтар сайдд амжилт хүсье. Одоо үнэхээр яг энэ дархны замыг, Дархан Улаанбаатарын замыг ажлын сэргийг нэг хариуцж байгаа ажлаа хамгийн сайн мэдж байгаа хүн ингэж сайд болж байгаа нь маш сайн сонголт байлаа гэж би ингэж бодож байна. Тэгэхээр алтар сайд манууд энэ асуудлыг одоо шинээр судлаад очоод одоо төлөвлөгөө гаргаад ах танд тийм цаг ч байхгүй, танд тийм шаардлагач байхгүй гэж ингэж бодож байна. Тэгэхээр та энэ эндэр дээрс нэг одоо маш тодорхой нэг хэлгээж танд бол одоо бүх зураг, бүх төлөвлөгөө доторч зэж инж байгаа тийм. Тэгэхээр одоо энэ 4 жилийн хугацаанд ер нь бүтээн байгуулалтууд мань яаж явах вэ? Одоо эхэлсэн байгаа зам чи хэзээ дуусах юм? Дараагийн шатны зам нь Европын сүрэн бус төгсдийн банкнаас санхүүжих нөгөө урсгал нь хэзээ эхлэх, хэзээ дуусах вэ? Нөгөө нэг хятад мэрэгчлүүд нь хэзээ орж ирэх вэ? Орж ирж байгаа гэж би сонссон. Энэ асуудын хэзээ яаж ингэж нэг зохион байгуулалтаар явах вэ? Энийг та нэг санаа зовохгүй яг тодорхой яг бод байдлаа хэлчмээр байна. Тэгэхгүй ингээд урдны ашигаа бас ингээд энэ намар ашилтанд орно, за сонгуулийн өөр ашилтанд орно гэдэг одоо тэгэхгүйгээр бүх зүйлээ та маш сайн мэдж байгаа учраас одоо нэг энэ цаг боломжийг ашиглаад нэг хэлээд өгч. Тэгвэл одоо бид чинь ингээд ийм байдлаар энэ их хурлын дайханд дахиж намраас нааш уулзахгүй юм байна шүү дээ. Тэгээд ийм хоёр зүйлийг л тодруулах гэсэн юм аа. Тэгээд үнэхээр яг салбар салбартаа бэлтгэгдсэн энэ төрлийн мэрэг зарчмаар энэ одоо их их сайдуд маань ингэж томлоо. За ойлоо. Одоо уул уурхай хөндлөлт дүрийн сайдад нэр дэвсэн гэлэнгийн